За ингээ Mandal student гээд Мандал группийн нийгмийн хариуцлагын хүрээнд залуу хооч үе бэлтгэх энэ хөтөлбөрт миний хүү тэнцэж орсонд би хувиасаа маш их баярладаг. За учир ааваас гэхээр нэгэнт бол одоо хүү маань өөрөө санхүү эдийн засаг энэ чиглэлээр явах сонирхолтой, энэ мэргэжлийг анх 10 жилийн 5 дугаар ангиас хойш одоо өөрийнх нь хүсэж мөрөөдөж ирсэн мэргэжил учраас би бол энэ тэтгэлгийг бол их сайхан хүлээж авсан. А нөгөө талаар одоо Мандал групп бас сургалтын төлбөрийн бүрэн 100% тэтгэлэг, дээрэс нь онол практик авсан ийм сургалтын систем нэвтрүүлэх ийм боломжийг Монгол улсад бас нэвтрүүлж байгаа анхдагч одоо ийм групп гэж би хувьдаа ойлгож байгаа. Тэгэхээр санхүү эдийн засгийн дээд сургуульд одоо хүү маань суралцаад өнөөдөр ингээд ямар ч байсан хичээл онолын мэдлэг авахаас гадна ажлын байран дээр бас тасралтгүй суралцах, өөрийнхөө одоо туршлагыг хуримтлуулж байгаад одоо ээж хүний хувьд бол маш их баяртай байгаа. За манай гэр бүлийн тухайд бол одоо хүмүүнээс ингээд 100% тэтгэлэг авч байгаа нь бид нарт бас их сайхан, санхүүгийн хувьд бас тийм боломж олгож байгаа ийм сайхан одоо яг гэр бүлийн тухайд бол дэмжлэг гэж хардаг. Тэгэхээр миний хувьд бол одоо хүүгээ ингээд санхүү эдийн засгийн дээд сургуулийн ялангуяа энэ Мандал группийн одоо нийгмийн хариуцлагын хүрээнд хооч үе бэлтэж байгаа энэ сайхан хөтөлбөрт хүүгээ тэнцэж орсонд хувиасаа маш их баярладаг, бас энэ ташаанд хэлье гэж бодож байна.